Бүхий засгийн дарга нарын болон бусад одоо зохион байгуулалт хорооны дарга нар энэ наадамд одоо 90 дэвшилтэйгээр оролцож байгаа. Ер нь наадмын зохион байгуулалт хорооны маань гол одоо ажлын дугаар зохион байгуулалт хорооны гишүүд хийсээр зун загвар хүнд зочин. За тэгээд 50 зохион байгуулалт хорооны ажилтнаа гэсэн ийм бүрэлдэхүүнээр бас өргөн хэмжээний томоохон наадмыг Улаанбаатар хотод үндсэндээ бол 7 хоногийн хугацаанд Улаанбаатар хотыг тэр тусмаа Монгол улсаар бид нар спортоор 7 хоног авчихуулахаар мэдээж эхэлж явж байна. За, аливаа спортын наадмын хамгийн том түгшүүр бол мэдээж олимпийн наадмын одоо тухайн наадмын гол одоо албан ёсны түгшүүр байдаг. Гол ивент гэж байдаг. За, мэдээж бид нар энэ хүүхдийн спортын наадмыг дэлхийн наадмыг улсын төсвийн хөрөнгөөр зохион тогтолцоо одоо үйл ажиллагааг зохион байгуулж байгаа. Энд бол нийтдээ бол 400 орчим сая төгрөгийн санхүүжилтийг төсөвлөж зохион байгуулж байгаа. Мэдээ энэ бол тэмцээн зохион байгуулалтанд маань зарцуулж байгаа. Тэгэхээр өшөө бид нар ивент тэтгэгч нарыг хэлээ. Тэгэхээр ивент тэтгэгч нар маань яг л олимпийн биш ивент тэтгэгч нарыг нэгэн хараад бас энэ наадам ивент тэтгэхэд бол бид нар үргэлж нээлттэй хүлээж байгаа та бүхэн. Тэгээ энд бол жишээ нь товч дурдахад систем дизайн гэж байгаа. За, одоо та бүхэн тэр хаана харж байгаа систем дизайны залуучууд маань бас яг энэ хүүхдийн наадмын лого бэлгэдэлийг ашиглаад мерчендайзингийн буюу одоо лого бэлгэдлийг ашиглаад тодорхой хэмжээний бараа бүтээгдэхүүнүүдийг тухайн наадмын үйлдвэрүүдээр болон борлуулах юм байна. Энэ борлуулалтаас бас тодорхой олсон орлогоор одоо олимпийн хөгжлийг дэмжих сан буюу одоо олимпиад оролцох тамирчдаа дэмжихэд энэ орлогоос тодорхой үед бас төвлөрүүлэхээр ингээд бид нартай ингээд хамтарч ажиллахаар ингээд болж байгаа. За, мөн Агараг гээд энэ компани бол нээлт хаалтын бүхий л арга хэмжээнүүдийг зохион байгуулах хамтран ажиллахаар болсон. За, Хатан мегаватт компани маань хүүхдийн наадмын гарах бамбарыг хийхээр хийж өгөхөөр ингэж хамтарч ажиллахаар болсон байгаа. Тэгэхээр энэ наадмын маань батны наадам бол яг л олимпийн наадмын жишгээр бүгд оролцдог, гарах бамбараа гартаа ийм жишгтэй явсан байгаа. За, энэ наадмыг яагаад ингэж ийм хүрээ зохион байгуулах боллоо гэхээр та бүхэн хэрвээ санаж байгаа бол 2011 онд Монгол Улсын ерөнхийлөгч олон улсын олимпийн хорооны ерөнхийлөгч байсан Жаганбайр 2006 онд сонирхлын санд бичгийг байсан. Энэ санд бичиг юу вэ гэхээр 2017 онд Зүүн наадам, 2022 он буюу 2018 22 онд Азийн наадам, 2040 юм уу 2032 34 30 онд 1-нд Монголд олимпийн зуны.